Улсын хурлын сонгуулийн Баянгол дүүргийн 68-р тойргийн 5, 6, 7, 9, 21-р хороонд Монгол Ардын намаас нэр дэвшигч оргил худалдааны төвийн үүсгэн байгуулж Амлын Ганбаатартай уулзах уулзалтын үеэр иргэд хороол доторх автозам болон явган хүний зам муу байдаг. За үүнээс гадна орон сууцны гадна хүүхдийн тоглоомын талбай хангалтгүй байдаг талаар нэр дэвшигч Ганбаатарт уламжилж байлаа. Харин нэр дэвшигч иргэдийн хүндэж байгаа асуудлыг талаарч хөлөөдөө ярилцаж уулзалтанд ирсэн иргэдэд намын хөтөлбөрөөр танилцуулж байсан юм. Хамгийн чухал асуудал бол авто зогсоолын асуудлыг хөндөгдөж байна. Иргэд их асууж байна. Гэхдээ авто зогсоолыг одоо өвөл болохоор машин хучаад тавьчихдаг биш те. 100 болохоор одоо хөөх тоглохгүй, хөвгчдүүд алхах зайгүй. Энэ авто зогсоолуудыг нэг мөр цэцгэлээч. Гадуур байж байгаа контейнерууд энэ зогсоолууд маань өөрөө бие засдаг газар хогийн цэг болж хувирсан байна. Энийг засаач гэж байгаа. Энэ талаар манай намын өөр хөтөлбөрт тодорхой заасан байгаа. Энийг хэрэгжүүлэхин төлөө ажиллах болно. За нэр дэвшигчийг Баянгол дүүргийн 6 дугаар хорооны иргэд халуун дотноор хүлээн авч байсан. За учир нь бизнес улс төрийн талаасаа нэр цэвэр шинэ хүн тус тойрогт өрсөлдөж байгаад баяртай байгаагаа илэрхийлж байлаа. Энэ гурван юмнаар их баярлж авч байгаа юм. Нэгд бол өөрөө энэ аж ахуй өдөө болсоо өсөж үндэж сайхан ажиллахдаа ямар ч арга зайл бусдын хөрөнгийг хэрэглэх ийм юм байгаагүй. Зөвхөн өөрийнхөө гараар өөрийнхөө сэтгэл зоригоор өөрийнхөө мөрөөдлөөр энийг бий болгож чадсан учраас энэ өөрөө юм хийж чадахгүй юм байна. Өөрөө хийж чаддаггүй юм бол бусдаар бас өөрөө хийх аргыг сургадаг. Тийм учраас би их одоо дэмжиж байгаа. Улсын хурлын сонгуулийн Баянгол дүүргийн 68-р тойргийн 5, 6, 7, 9, 21-р хороонд нэр дэвшигч оргил худалдааны төвийн үүсгэн байгуулагч Амлын Ганбаатар ээлжилт уулзалтаа Баянгол дүүргийн 6-р хорооны иргэд сонгогчтойгоо ийм хүү хийлээ. Түүнийг тус хорооны иргэд дэмжгээ илэрхийлж байсан юм аа.